олон зууны түүхийн хуудсанд үеийн үедд дурсаж хамглан Монгол нүүдэлчин удмаа орхиов юм. Нүүдэлчин Монгол малчин таныг зорим нүүдэлчин худалдаа нүүдлэн айсны. Нүүдэлчин компани малч та бүхэндээ зориулсан өрийн бараа бүтээгдэхүүнээ хүрэхээр Хинтис Кватер аймаг руу нүүдлэлээ. 4-р сарын 13-нд Хинтэ аймгийн Цинхэр манг, 14-нд Жаргал, 15-нд Өмнө Бэлгэр, 16-нд Биндер, 17-нд 18-нд Бачир, 19-20 Баян гадарг, 21-нд Дадар, 22-нд Оргил, 23-нд Батнорог, 24-нд Төмцөг, 25-6-нд Хинтэ аймаг, 4-р сарын 27-ноос Кватер аймгийн Мөнхан, 28-нд Уулбаян, 29-нд Төвшин Ширээ, 30-нд Баян Дэлгэр, 12-нд Онгон, 34-нд Наран, 5-6-нд Тарин сумдууд тус тус нүүдлэн очно. Малчин таны хэрэгцээ цөм бий. Харилцаг утас 8611-6646, 9117-6646, 9717-6646 утасаараа холбогдорой.